Цагдаагийн тусгай бүлэг тусгай тасаг гэгчлэн нэрлэгдэх цэргийн нэгж бий. Яагаа манайхаа СВАТ гэж нэрлээд байдаг. Гадаад орнуудын тусгай бүлэг СВАТ-ийн ямар шүү ажил хийдэг, ямар ажиллагаа явуулдаг та бид телевиз киноноос байнга л хардаг. Зэвсэг дээр малдан ядах ажиллагаа гэгчлэн буутаа шийдэмтэй шийдсэн дээрэмтийн эсрэг тэмцэж харагддаг. Манай монголчууд өөрсдийнхөө тусгай тасгийг зарим нэг үйлдэлүүдээр нь мэднэ. Жишээ нь намрын инх хоёрыг бариулах ажиллагаан дээр баахан сүхлантуу барьсан дээрэмчин маягийн нөхдүүд хаалга эвдэж орж ирээд За нэг иймэрхүү маягаар л ажиллагаа явуулдаг юм билэ. Дараа нь Баянгол зочид буудлын хэрэг дээр тусгай бүлгийн хэдэн цагтаа иргэдтэй баг буу халахын шахуу юм болж байж ганц компьютер нэг хайрцагтай цаас олдслон аваад сандан мэндэн цутаасан юмдаг. Олны ойлголтоор бол зөвхөн зэвсгэлсэн тусгай ажиллагааны үеэр нүрээ далдлан хүн танигдахааргүй болгосон хар утастай тусгай зэвсэг үхий нууцлаг эрэмгий дайчид байх ёстой байгаад байдаг. Оросын ОМОН-ийн гэгтэл яг тийм маягаар нүрээ далдалж аваад дандаа зэвсгэлсэн этгээдүүд мафийнхантай тэмцэж байгаа нь харагддаг. Манайд харин ёстой нэг эсэргээрээ байгаад байх юм. СВАТ гэсэн сүртэй гой ганган хувцастай тусгайгийнх нь хувцас формороо гангарч аваад хурдан морины хашаанд сүргээрээ бөөгнөрч адуун таартай монголчуудаас адууг нь хамгаалаад зогсож байх жишээ нь. Бас болоогүй өөртөө хурдан морины хөлсийг альчуураар арчиж яваад таньж мэддэг хүн рүүгээ шидэж өгч байх шиг. За давчхандаа бол СВАТ буюу тусгай тасгийнхны хувцас формтойгоо хийдэг ажил бол нүүдэлчин монгол түмнээсээ зөвхөн айргийн тавд ирсэн мордыг л хамгаалах ажил ажээ. Айргийн таваас 2-3 мордыг бол хамгаалахгүй. За үүнээс гадна тэдгээр тусгай тасгийн дайчид нийслэл зохиогддог хурдан мордын уралдааны түрүү мордыг л хамгаалах явдал аж. Аймаг орон нутагт бол ердийн цагдаа нар нь ард түмэнтэйгээ зогсоод түрүү мордынхоо тоосыг хуваагаад хүртчихдэг гэж байгаа. Нүгнэлт нь ямар юм байж болох вэ гэхлээр нийслэлд байдаг эсвэл нийслэл рүүгээ наадамдах гэж ирсэн монголчууд нь хурдан морь тэр тусмаа түрүү мордоо алж хядаж тэсэж дэлбэлчгэж магадгүй гэж боддог юмдаг да. Тусгай бүлгийн үйл ажиллагааг Google-д хайж үзвээс цагдаа дотоодын цэргийн тусгай бэлтгэл тактик өгөх тусгай бүлэг нь террорист үйлдэлийн сөрөг тусгай ажиллагаанд оролцох, тэсэрч дэлбэрэх бодисыг аюулгүй болгох, нийтийн эмх завраагүй байдал үүссэн нийгмийн хэв журмыг бүлэглэн зөрчсөн үйлдэлийг таслан цогсоох, зэвсгэлсэн гэмт этгээдийг баривчлах, хэрэг бүртгэл мөрдөн байцаал, шүүх, цагдаа хорих баривчлах, албадан саатуулах байрнаас орохсон гэмт этгээдийг баривчлах, шаардлагатай тохиолдолд гэрч хохирогч, зарим албан тушаалтан тэдгээрийн гэр бүлийн гишүүдийг хамгаалах, бусад онцгой нөхцөлд ажиллах үүрэг хүлээнэ гэжээ. За харин ийм төрлийн гэмт хэрэгт холбогдсон этгээдүүд төмний өмнө морины хөлсөнд гараа үргэжийгээд дэвж яваад явж байна гэж ямар юм байх вэ? За тавчхандаа манай СВАТ-уудын хувцас формтой хідэн монголчуудаас түрүү мордыг нь хамгаалдаг, хувцас формгүй нөгөө хэд нь айлын орон байр эвдэн хүн зодож хүний аймс гоцолдуулдаг юм а гэсэн дүгнэлтэнд хүрч байна.